Монгол Улсын Ерөнхий прокурорын газар. Улсын Ерөнхий прокурорын газар иргэдэд үзүүлдэг үйлчилгээгээ илүү хурдан, илүү хялбар болгох зорилгоор прокурорын байгууллагын нэг цонхны үйлчилгээг нээлээ. Нэг цонхны үйлчилгээ нийслэлийн үйлчилгээний нэгдсэн төвийн дүнжин гарав, мишээ салбаруудад ажиллаж байна. Иргэн танд прокурорын байгууллагын үйлчилгээг хүртээмжтэй, шуурхай, хялбар болгох үүднээс энэхүү шинэ үйлчилгээг нэвтрүүллээ. Нэг цонхны үйлчилгээнд өргөдөл гомдол хүлээн авах, хуулбар лавлаг гаргах, зөвлөгөө мэдээлэл өгөх, уулзалтын цаг товлох зэрэг үйлчилгээ багтаж байна. Өргөдөл гомдол хүлээн авах. Төрийн байгууллага албан тушаалтанд гаргасан өргөдөл гомдлыг шийдвэрлэх тухай хуулийн дагуу иргэдээс гаргасан өргөдөл гомдол санал хүсэлт мөн өмгөөлөгч, хэргийн хохирогч, холбогдогч, иргэн, хуулийн этгээдээс эрүүгийн болон зөрчлийн хэрэг материалд гаргаж байгаа гомдол хүсэлтийг хүлээн авах болно. За энэ хаана гаргаж байгаа гомдол вэ? Хан уулд өргөд. За гомдлыг хүлээн авлаа. Хуулбар лавлагаа олгох. Эрүүгийн хэргийн тусгай архив болон түүний салбар архиваас шүүхийн болон прокурорын шийдвэрийн хуулбар лавлагааг архивын ерөнхий газраас баталсан журмын дагуу болох болно. Иргэн таны өргөдөл гомдол хүсэлтийн шийдвэрлэлтийн явц байдлын талаар лавлагаа мэдээлэл өгөх хариу мэдэгдэх хуудсыг гардуулах болно. Таны 2956 дугаартай прокурорын шийдвэрийн хуулбар архиваас ирсэн байна. Зөвлөгөө мэдээлэл өгөх. Та нэг цонхны үйлчилгээгээр прокурорын байгууллагын чиг үүрэг үйл ажиллагаатай холбоотой бүхэл төрлийн зөвлөгөө мэдээллийг авах боломжтой. Иргэдээс гаргасан гондол, хүсэлт, холбогдох хэрэг материал хаана ямар шатанд байгаа тухай мэдээллийг өгөх болно. Та хариу мэдээлэл хэзээ хүлээж авсан бэ? Өчигдөр авсан. За та хүлээж авснаас хойш 3 хоног дотор дэд шатны прокурорт нь гондол гарах хэрэгтэй. Аа за за. Мөн та авсан дүгж болно. Уулзалтын цаг товлох. Сайн байна уу? Сайн байна уу? Танд яваар туслах уу? Баян өлкөрийн прокуратурад уулзах цаг авахгүй. Хэрэг хянан шийдвэрлэх ажиллагааны оролцогч болон иргэн хуулийн этгээдээс хэрэг материалд хяналт тавьж байгаа прокурортой бичлэн уулзах цаг авч болно. Танд 10 сарын 14-ны 11 цагт уулзах цаг тавлагдлаа. За баярлалаа. За баяртай. Сайн байна уу та? Сайн байна уу? Би нэг цагны үйлчлэгээс прокуратурад уулзах цаг авсан. Аа за би хэлээд өгье. Ийхүү прокурорын байгууллагын үйлчлэгээ иргэдэд илүү ойртлоо. Прокурорын байгууллагатай холбоотой бүхий л үйл ажиллагааг нэг цонхны үйлчлэгээнд нэгтгэлээ. Монгол Улсын Ерөнхий прокурорын газар.